Туйлын шоронгийн захидлууд. 4-р хичээл. Бид ингээд Туйлын Филимонд бичсэн захидал дээрх хүмүүс болон асуудлуудыг тодорхойллоо. Одоо Туйлын Филимон Өнесим 2-т хэрхэн зуучлал хийснийг харцгаая. Туйлын зуучлал хийсэн тухай харахтаа бид хоёр зүйлд анхаарлаа төвлөрүүлэх болно. Туйлыг зуучлагч болж өхийг хүссэн Өнесимийн гуйлд. 2-р дугаарт Өнесимийн өмнөөс зуучлал хийж өхийг Туйл зөвшөөрсөн тухай. Одоо бүгдээрээ Туйлаас гуйсан Өнесимийн гуйлтыг үздцгээе. Тэр үед Туйл шоронд хоригдж байсан. Бид өмнөх хичээлүүдээр түүнийг тухайн үедээ Ромын шоронд байсан байж болох юм гэдгийг үзсэн боловч тэр бас Сизар Маритимад байсан байх боломжтой билээ. Харин тэрээр Ромд байсан ч Сизар Маритимад байсан ч ялгаагүй Филимоны амьдардаг байсан Холосос хотоос нилээд хол байжээ. Зарим судлаачдын үзэж байгаагаар Өнесим Туйлаас тусламж ирэн зууч болохыг гуйн ирэхэд энэ нь хитрхи хол газар байсан. Тимэс Өнесим Филимоноос холдон шинэ амьдрал хайж явсан бөгөөд Туйлтэй зөвхөн санамсаргүйгээр таарлцсан хэмээн тэд дүгндэгэ. Өнесим Филимоноос зугтаж байхдаа юу бодож байсан бэ гэдгийг мөн яаж Туйлтэй шоронд таарлцсан болохыг Библи тодорхой хэлээгүй. Гэхдээ Өнесим Туйлаас тусламж хайн ирсэн гэдгийг харуулсан хит хитэн зүйлүүд байдаг. 1-р дугаарт Өнесим Туйлын хоригдж байсан хотод ирсэн явдал юм. Тэр Туйлыг тэнд байгааг маш сайн мэдэж байсан. Яагаад гэвэл Холосос хотын сүм шоронд хоригдж байгаа Туйлд үйлчлүүлэхээр Эпафрасыг санхүүжүүлэн илгээсэн билээ. Энэ тухай бид Холосос 4-р бүлгийн 12-оос 13 дээрээс уншиж болох юм. Энд Туйл доорх үгсийг биччихэв. Та бүхний нэг Иесус Христийн зарц болох Эпафрас минь хөргөж байна. Тэр та бүхнийг ертөнцийн эзний хүсэлд төгс итгэмжтэйгээр дуулууртай байхад хөдлөшгүй байгаасаа гэж үргэлж гуйж байдаг. Тэр Лаудик, Херапол хотынхан болон та нарын төлөө хэр хичээнгүйлэн ажиллаж байдгийг би батлана. Өнесим Холосос хотын хүн бөгөөд түүний эзэн нь тэр сүмийн нилээд чухал хүн байсан тул Өнесим Туйлыг хаан байсныг мэдэж байсан байх магадлалтай. Тэгэд үүнийг мэдэж байсан Өнесим яг л тэр хот руу явхаар сонгосон байна. Үүнээс гадна Өнесим хотод ирээд Туйлтай уулзгаар эрен хайсан байна. Туйл гэрийн хорионд байсан тул гадагшаа гарч явах эрх чөлөөгүй байжээ. Тийм учраас Өнесим түүнтэй санамсаргүйгээр таарлцсан гэж төсөөлөхөд бэрхтээ болно. Өнесим Туйлыг албаар хайн олсон байна. Эцэст нь Өнесим Туйлын сэтгэлд таалагддаг болсны дараа Туйл Филимонд захидлаа бичсэн байна. Туйлын Филимонд бичсэн захидлалд Туйл Өнесимийг Христэд итгүүлсэн бөгөөд одоо Өнесим Туйлыг шоронд байхад нь үйлчлэн туслаж байгааг харуулсан байдаг. Өөрөөр хэлбэл Өнесим өөрийгөө Туйлд батлан харуулсны дараа сая Туйл түүнийг хамгаалан захидал бичсэн байна. Туйлын тусламжийг авахын тулд Өнесим Туйлтай хангалттай удаан хамт байсан нь Өнесим өөрийн тухайн нөхцөл байдлаа Туйлын тусламжийг авахыг бүрэн хүсэж байсныг илэрхийлж байна. Туйлыг өмгөөлөгч болохыг гуйсан Өнесимийн гуйлтын талаар үздсэн бид одоо Өнесимийг эзэн Филимоныхын өмнө өмгөөлөхөөр шийдсэн Туйлын зөвшөөрлийг харцгаая. Туйл Өнесим болон Филимон хоёрын хоорондох зууч болохыг яаран зөвшөөрөөгүй. Хамгийн гол нь Өнесим аврагдаагүй, ашиггүй боол байсан бөгөөд Филимон харин хүнийг хайрладаг сайн хүн байжээ. Филимон Өнесим дуурлан түүнийг шийтгэх бүрэн эрхтэй байсан. Тэгээд ч үүнийг шударга бус, буруу аргаар хийхээр төлөвлөж байсан гэх улмөр байхгүй. Филимон өөрийнхөө эрхийн хэмжээнд л Өнесимийг шийтгэх байсан нь тодорхой. Тийм ээ, хэрв Туйл Өнесимийг өмгөөлөх бол зөвхөн өршөөл хайрыг үндэслэл болгох ёстой байлаа. Ингээд Өнесимийн өмнөөс өршөөл гуйхынхаа өмнө Туйл Өнесимийг гэмт байдлаа бүрэн ухамсарлан хаяхаар шийдсэн эсхийг баттай болгох хэрэгтэй байжээ. Туйлын энэ асуудалд эхнээсээ оролцох хүсэлгүй байсан нь хүндлөвчтэй зүйл юм. Эцэг эцэст буруу зүйл хийсэн хүнийг шийтгэлээс айсныхын төлөө уучлан өнгөрөх нь тэнэг хэрэг болох үзээ. Энэ талаар Ромын 13-р бүлгийн 4-р эшлэлд иргэний засаг захиргааны тухай хэлэхдээ тэр бол та нарын сайн сайхны төлөө ажиллах ертөнцийн эзний зарц юм. Хэрв та нар бузар муу үйлдэл айхт
Учир нь тэр илд деми зүгээгүй. Тэр бол бурууг үйлдсэн нэгний дээр шийтгэл буулгах ертөнцийн эзний зарц юм гэж. Ийм ижил зарчим эцэг их хүүхдүүд болон 1-р зууны Ромын эзэнт гүрний нийгмийн бүтц, эзэн болон харилцаа гэх мэт эрх мэдлийн бүтцийн олон харилцаанд хэрэгжиж байдаг. Ертөнцийн эзнийг хүндэлдэг эрх мэдэлтэй хүмүүс зөв шийтгэлийг буулгаж байдаг. Яагаад гэвэл тэр нь зөв зүйл юм. Тиймээс бол эсвэл зарц хүн эзнийхээ найзаас тусламж гуйхаар хандах нь энгийн зүйл бөгөөд яг зөв зүйл мөн эсэх нь хангалттай батлагдаагүй байхад тэр найз нь эзэнтэй нь уулзахыг хүчлэхгүй байх зэрэг нь мөн энгийн бөгөөд зөв зүйл байжээ. Үүнтэй харьцуулахын тулд Роми нэгэн боол хүн эзнийхээ найзаас тусламж ирэн хандсан түүхэн жишээг авч үзцгээе. Манай эртний 111 оны үед Ромын сенатын гишүүн Баг Пилини өөрийн найз Сабнианусд хандан түүнд үйлчилдэг байсан боловч сүүлд эрхчлөөтэй болсон нэгэн хүний сайн сайхны төлөө загтал бичсэн байдаг. Тэрхүү загтал нь өнөөг хүртэл бидэнд хадгалагдсан үлдсэн байдаг юм. Пилинигийн бичсэн энэ үгийг харцгаая. Чиний хэлснээр бол өөр их чинь ихэд хөргсөн гэхэд зарц чинь над дээр ирсэн. Тэр газар өнөө сөхрөөд надаас яг л чамаас зуурдаг шигэ зуурлаа. Тэгээд асгартал уйлаад надаас тусламж гуйсан. Тэр үнэхээр гэмшиж байгаа гэдэгтээ намайг бүрэн итгүүлж чадлаа. Түүнийг одоо өөр хүн болсон гэж би итгэж байна. Яагаад гэвэл буруугаа тэр одоо сайн мэдэж байна. Түүний нас залуу уйлж харамсаж байгааг нь болоод өөрийн сайхан сэтгэлийг бодоод түүнийгч өөрийгөө ч цаашид зовоохон болиоч гэсэн байна. Яг л өнөөс юм шиг Сабнианусын чөлөөлөгдсөн бол эзнийхээ найзад тусламж гуйн хандсан байна. Яг л Пол шиг Пилини тэр боолыг буруутай гэдгээ ойлгож, одоо сайн байхыг хичээж байгааг нь мэдсэнийхээ дараа л зуучлахыг зөвшөөрсөн байд. Энэ бүхний сарахад өнөөс юм Полтой анханасаа удаан хамт байж, уг апостолыг өөрийн сайн бодол санаатай байгаадаа итгүүл хүсэлтэй байсан гэж хэлэхэд буруудахгүй ажээ. Мөн тэр үед Пол өнөөс юмд сайн мэдээг тунхаглаж, ариун сүнс түүнийг Христэд итгүүлсэн ажээ. Жинхэнэ итгэл үргэлж гэмт амьдралаа хаях шийдвэртэй хамтардаг тул өнөөс юм Филимоныг уурлуулсан бүх гимээ хүлээн зөвшөөрч хаяхаар шийдсэн байхаа гэсэн дүгнэлтэнд хүрэхэд аюулгүй үзээ. Христээр дахин төрсөн шинэ амьдралтай өнөөс юм одоо шинэ хүн болж шоронд байгаа апостолд үйлчлэн туслах болжээ. Пойл үүний хариуд ертөнцийн эзний шинэ хүү болох түүнийг халамжлан анхаарч өнөөс юмыг хүү шиг хайрладаг болсон байна. Өнөөс юм Пойлийн тааллыг олсон тул одоо Филимон руу буцаж очих нь зөв байлаа. Тиймээс өнөөс юм Холосос руу Пойлийн өмгөөлсөн захидлыг аван буцажээ. Пойлийн Филимонд бичсэн захидлд дурдсанаар өнөөс юм хууль ёсоор оргодолд тооцогдлогүйгээр Пойлтэй хамт амьдарч болох байлаа. Гэвч ёс зүйн талаас нь харвал энэ нь тийм ч сайн шийдвэр биш байжээ. Харин түүний сайн үйлс болон эвлэрлийн Христ итгэлт үн цэнэн түүнийг Филимон руу буцахыг шаардаж байлаа. Үүний шалтгаан нь Филимон 12-оос 16 дээр гардаг. Энд Пойл ийм бичжээ. Миний зүрх сэтгэлийн хэсэг болсон түүнийг би чам руу буцааж байна. Би түүнийг хажуудаа байлгахыг хүсэж байгаач. Би чиний зөвшөөрлөгүйгээр юу ч хиймээргүй байна. Чи албадлагаар бус. Харин хүслээрээ сайн хандаасай гэж хүсэж байна. Тэр надад үнтэй боловч хүнийхээ хувьд ч их эзний доторх ах дүүгийн хувьд ч чамд илүү үнтэй байх үзээ гэсэн байна. Пойл өнөөс юмыг Филимон руу буцааж ирэв. Учир нь тэрээр Филимоноос хүлээн авах бүх бэлгээ албадлагаар биш, харин сайн дурын байхыг хүсэж байлаа. Мөн Пойл Филимон болон өнөөс юм хоёрыг Христ доторх ах дүүс шиг эвлэрээсэ гэж хүсэж байжээ. Урдчлан бодоход тэдний эвлэрэх үйл явц нь өнөөс юмийн гэм буруутайгаа хүлээн зөвшөөрч Филимоноос уучлалт гуйх нүүр тулсан уулзалтаар төгсөх ёстой байжээ. Тэрхүү уулзалтаар Филимон өнөөс юмийг энэрэн уучлж хүлээн авах ёстой байлаа. Пойлийн Филимоныг маш гүнзгий хайр харуулагч Христэд итгэх хэмээн өндөрт магтсан магтаал болон өнөөс юмийг өмгөөлөн хэлсэн хүчтэй өгнүүдээс харахад Пойл үнэхээр ийм үр дүн гарах байхаа гэж гордож байсан байд. Пойлийн шоронгийн загтлууд 4-р хичээл. Пойл ба Филимон 1-р хэсэг төгсөв.